өдөр тэрчсмэн хамт олон нэмээд өөр үжиг эрдмийн театрын одоо захиргаа удирдлаг уран бүтээлчид найрлал дуучид төвчмчид за мөн үйлчлэгээнийхэн болон бусад хүмүүстэй мэдлэгээ дэвшүүлж байгаа шүү гэдэг бас хэлээ юм арай. Би бас бодоод байгаа юм. Таны одоо их олон дууч нь нөгөө орчин цагийн хиллэгээр бол хийт болсон шүү дээ. Тэгэл нөгөө хүний газар би ч одоо хүний газар дуулаад ажиллаал энэ төр ингээд явж байхдаа Монгол дуугаар их сонсдог. Тэгээ энэ одоо энэ гоё сайхан дуунууд дундаасаа одоо энэ хүн цэцэг нандин хоёр ч юм бол их олон хүн сонссон. Ерөнхийдөө хийт болсон дуунууд шүү дээ тий. Яг энэ Монголын арт юм уу? Одоо энэ хоёр тууг бол ер нь бас бүгд л мэднэ л дээ. Тэгээд энэ хүн цэцэг гэдэг энэ дуу маань яг нэг нэг коронавирус хоёр бичигдсэн. За. Яг нэг хөл өрөө орцсон. Тийм, жоохон хүн хэцүүс хэцүү. Тэгээд ер нь ингээд бодоод нэг өдөр ингээд яг нэг гарахгүй шүү дээ. Чиний коронавирус ингээд цонхондоор ингээд гээд зогсож байгаад гүй н одоо бороо орохгүй тэрүүгээр нэг ингээд тэгсэн чинь гүй одоо тэгээд энэ бороо орохгүй бол цэцэг өхөн. За ингээд цэцэг өхтэй болвол хүн юугаар өхтэй ингээд ингэж бодлоо. Тэгвэл усгүй бол бас хүн өхөх байх. Хайргүй бол хүн өхөх байх. Гэдэг ийм сэтэл надад орж ирээд хүн гэдэг юм өөрөө цэцэг юм аа гэдэг энэ санаа надад ор зорж орж ирээд тэгээд би шүлгээ бичтээ юм аа. Тэгээд тэр шүлгийг бичээд тэгээд тэр алтан хевлээ дамлин ургасан хүн цэцгийг битгий гомдоогаараа амьд цэцгийн гоёхын хэлбэг андуучиг гисгэж орхороо гэж. Энэ юу гэж бичсэн гэхээр зэрэг энэ маань одоо нийгэмд энэ одоо олон одоо өргөтлөгөөс ингэж бас их болж байна. Яг нэг хүний амьдралд одоо яриад байгаа одоо зөв юм байна шүү дээ. Гэхдээ энэ сайхан одоо бүсгэж үүдэг хайраа одоо эрчүүд маань битээ тутагаасаа өргөд сайхан хайрлаж яваасаа энерч яваасаа хүн гэдэг юм чи өөрөө хайргүй бол одоо өөрөө хүн чинь готрон. Тэгээ бидний энэ хийж байгаа уран бүтээл чинь юу гэхээр зэрэг би бол ойлгож байгаа юм. Ерөөсөө одоо нөгөө нэг өөрөө амьдралын хоёроос ингээд бүх юм ингээд одоо ерөөсөө би ямар ч амьдрах сонирхолгүй байна ер нь дэдэг одоо ийм нэг ихтгэл алдцсан ийм үед ийм гоё одоо дуу юм уу аялгау энийг ингээд сонсон гот хүн хүшээ би ингэж болохгүй штэ би амьдралын төлөө явах хөстө уран бүтээл бид нар юу ядгүүхээр зэрэг энийг ард түмний одоо сэтгэлийн тайлбар сэтгэлийн тайлшалх гэж л энийг хийдэг за энийг дууж таана артун хөрөгдөг байхгүй юу. Тэгээ энэ ч одоо энэ үг ойлгоог нь одоо тэгэл би дараа нь үйд төцсөн. Тэгээд Монгол Улсын соёлын дүрмийн ажилтны төр мандах ганц од хоёр бас сайхан дуулж артун. Энэ цаг үеийн одоо энэ нийтийн дуу энэ дууны орлогийг ерөөсө өнгөлж байгаа хоёр сайхан уран бүтээлчид шүү дээ. Тэгэхээр энэ сайхан уран бүтээлчдэр сүлгийн зохиочд аяын өөрөө зохиосон байж бас. Тэгсэн. Яси нөгөө коронавигийн үед гараад хүн амьтантай ямар ая хөгжим зохиодог хүнтэй уулзалтаа хийж зохиоц юм уу сүл угаасаа ая ашиглаг нь хамт зохиогдсон юм. Гэхдээ ерөөсөө тэгэл би ч одоо тэгээд коронавиг сүл өвччихэд байдаг. Ууг нь бол одоо надад бас их гоё өвччихсэн юм шиг санагдаад байдаг. Гадаа хүнтэй уулзах ихээр зэрэг одоо гарахгүй ямар ч гарах боломжгүй. Тэгээд би ч нөгөө нэг коронавиг ер чи гитараа гэхтэй байжцаа. Тэгсэн чи гинт ингээд гитараа тоглоо суулжаасан чил гинт энэ айлгаа орж ирэл. Тэгэл ерөөсөө шүлгэн дээр өөрөө харж байгаа шууд. Шууд ингээд тоглоо. Тэгэл энэ айлгаа болвол тэгэт ингээд сүйд нь би энэ чи нэг нэг аваад нэг студ дээр корона өдрөж бас нэг 20 тавьчихсан штэ. Тэгэт тэр 20 дугаар сургуулийн хөгжим багш амгаад үүтер очиод ахын нэг ийм айлгаа ингээд хийчлээ. Ингээд нэг дуу боллоо. Уу ахаанаа ч гоё штэ. Өстө гоё дуу. За наадхай ч одоо яг дуулах дуучин бол одоо төр мандах байんだ гэдэг. Дүүн одоо зөвлөхгүй юу? Тэгээ би ингээд төр мандах гаан сууд хоёрлоо яриад тэгээл одоо энэ дуучин одоо тэр хоёр дуулаа. Тэгээл энэ сайхан бүтээл одоо гарсан юм да. Ханаа төр мандах гаан сууд хоёр бол ерөөсөө олон янзын сайн талтай дуучид байхгүй юу? Юу л тэгж боддгийг. Нэгдүгээр тэр хүмүүсд бол ийм авиас байх төрмөл те төрмөл авиас байх. Дээр нь сайхан сургууль сураад боловсрчих. А тэр хоёрыг чи хамгийн чухал юм нь юу вэ гэхээр уран бүтээлийн хүмүүс танилцуулж хүргэж чадчихжээ шүү дээ. Тэгээд гэр бүлийн осоо чи нэг нэгээ илүү сайхан ойлгож бас уран бүтээлтэй амьддаг болов уу гэж би боддог.
Энэ одоо энэ цагийн одоо өнгөлж байгаа сайхур бүтээлчдээр дуугаад болжээ. За хоёлаа энэ утсыг наатах уу? За. Эний яах юм бол? Ингээд авахаар. Ингээд тасарчлаа. Тасарчаад ах юм. Авдаа тасарчна гэж байхгүй. Тэгэл энэ төр мандах ч одоо миний одоо бас энэ бодлын дурсан тэгээд. Бас дур дурсан. Одоо яав надаа тий. Тэр сайхан доог тий. Би аа за одоо энэ болж ааш. Thank you.